Сонголтын ерхий хорооноос Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн урьдчилсан дүнг танилцуулж, Монгол улсын тав дахь ерөнхийлөгч улирын сонгогдлоо. Ардчилсан бас нэр дэвшил шилбэгтэр сонгуульд яналт байгуулж, эрэх 4 жилд Монгол улсын ерөнхийлөгчээр ажиллах болсон баярыг өчигдөр Ард Өмнө Амын Хөт хамтран зүтгэгчэд соёл урлаг спортын алдарт тул хамтдаа сквадрын талбай тэмдэглэсэн юм. Монгол улсын ерөнхийлөгч шилбэгтэр шилэгт ардчлалын буянаар алдартай авраг анхудаага эмэгтэй хүн ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшлээ. Энэ бол ардчлалын буян, энэ бол Ард Өмнө минь буян. Надтай уралдаж нэр дэвшсэн Бат Эрдэнэ уудвал нартайгаа би хамтран ажиллах болно. Намайг дэмжиж ажилласан Ард Өмнө тав хүнийхээ итгэлийг авч, миний өрсөлдөгчдийг дэмжсэн сонгогчдын итгэлийг хүлээж, тэр итгэлийг авах хүндлээ улам шуурга ажиллах болно. Та бүхний итгэлийг даан гэлээ. Монгол Улсын Ерөнхий сонгуулийн санал хураалтын дүнгийн талаар сонгуулийн ерхий хорооноос өчигдөр 9:30 минутанд мэдээлэл хийлээ. Энэхүү урьдчилсан дүнгээр сонгуулийн эрс улсын хэмжээнд 64.78% хүрс санал хураалт хүчин төгөлдөр болсон байна. Нэр дэвшигчдийн аймаг дүүрэг тавсан саналын дог тодорхой мэдээлсэн бөгөөд ардчилсан бас нэр дэвшигч шилбэгдэрч нийт дүнгээр улсын хэмжээнд 622794 сонгогчийн санал. Монгол Ард намаас нэр дэвшигч Бат Эрдэнэ 520380 санал. Монгол Ардын Усгалын бас нэр дэвшигч Удвал 80563 сонгогчийн санал авсан байна. Нэр дэвшигчдийн авсан саналын дүг хуваар илэрхийлбэл Элбэгдэрч 50.23%, Бат Эрдэнэ 41.97%, Удвал 6.5% саналыг тус тус авсан байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийг ажиглаж буй Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын ардчилсан институт хүний эрхийн газрын сонгуулийн ажиглах хорооноос мэдээлэл хийлээ. Ажиглагч нарын хорооноос Монгол Улсын сонгуул өрсөлдөөнтэй сайн зохион байгуулагдсан ч хөдөлгөгцсөн оршин хязгаарлагдмал нэг мөр бус байдлыг сайжруулах боломж байна хэмээн тэмдэглэсэн байна. Энэ удаагийн сонгуул нь үндсэн эрх хэрэгчлэг дээдлсэн байдлаар явагдлаа хэмээн дүгнэсэн боловч сонгуулийн хууль журмаар хэл мэдээллийн хэрэгслийг хатуу зохицуулт нь хэл мэдээллийн хэрэгслүүд сонгогчдод хангалттай мэдлэл олгохыг хязгаарласан гэж дүгнжээ. Сонгуулийн ерхий хорооноос санал хураалтын урьдчилсан дүнг аль бисаар танилцуулсны дараа Монгол Ардын намаас мэдээлэл хийсэн юм. Ардчилсан бас нэр дэвшиж шилбүүдэр завх ёстой даваа буюу 54.1% босыг давлаа. Улсын хэмжээгээр авч буй 330 сомоос 201 сомонд нь манай нэр дэвшиж Бат Эрдэнэ ялт байгуулсан. Өөрөөр хэлбэл нийслэлийн 2 дүүрэг 9 аймаг дээр ялт байгуулсан байгаа. Тиймээс Монгол Ардын намаас Монгол Улсын ерхийлэгчид нэр дэвшсэн Бат Эрдэнэ төлөө санал өгсөн нийт сонгогчдоо Монгол Ардын намын сонгуулийн төв штаб болон намынхаа мянган гишүүдийн өмнөөс чин сэтгэлийн талархал илэрхийлж байна гэж Монгол Ардын намын дарга хүшиг хийсэн юм аа. Харин нэр дэвшсэн улсын хурлын гишүүн Бат Эрдэнэ ялд байгуулсан элбэгдэр ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдсөн удвал нартаа амжилт хүслээ. Эдийн засгийн банкны орон өчигдөр үдээс хойш хуралдаж Монгол улсын 2012-ийн төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төс. Монгол улсын 2012-ийн нэгдсэн төсвийн гүйцэтгэл, засгийн газрын 2012-ийн санхүүгийн нэгдсэн тайлангийн 2 дахь хэлэлцүүлэг, банкны хорооны хурлаанаар статистикийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх зэрэг асуудлыг хэлэлцлээ. Сонгуулийн үйлдвэрлэлд цагнаа дотоодын цэргийн бий бүрэлдэхүүн өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаа. Сонгуулийн үйл ажиллагаатай холбоотой гинт хэрэг зөрчил гомдол мэдээллийг шуурхай шалгаж шийдвэрлэх, хяналт тавих 10 хүний бүрэлдэхүүнтэй болон нийслэлийн дүүргүүдийг хариуцсан ажиллах 18 хэсэг байгуулж ажилласан байна. Муу улсын хэмжээнд санал авсан 1896 хэсгийн хороонд цагдаагийн 2673 албаагч бэлэн байдалд ажиллан гинт хэрэг зөрчил гарахаа сэргийлжээ.